Тэр нөгөө ингэж нэ. Би зөвөр амьд намайг харин үхсээ дараа миний хүүхдүүд бүх охидыг хороолоод байж байж тээврийн Би түр байж дээ. Би бэлэн байна. Та нарын мэддэг хүмүүс тэр бид хэлэхгүй юу? Одоо ирж штэ түр байж. Би нэм сайхан удаан. Үн яг ганц Би цагдаагийн хүн зөндөө орсон шүү дээ. Би зөндөө орсон. Би зөндөө байгаа шүү дээ. Тэр алтаас байгаа шүү дээ. Зайсан бол бид мэддэг шүү дээ. Байгаа шүү дээ. Мэдэгдээгүй учраас энд байж байгаа шүү. Байгаа байхгүй Төлсгөн дарж болохгүй гэсэн юм байгаа учраас гэр барьж болохгүй гэсэн юм байна уу? Бид нар гэр оруулж болохгүй. Бид нар гурван гэр барина гэж би хүсэл гаргасан шүү дээ. Хэн тэгсэн хэр Гэрний асуудал шийдсэн байхгүй шүү дээ. Гэр Гэрний асуудал бол бид нартай яриагүй. Тийм ерөөс. А энэ тэр бичгээр нь байхгүй. Бидний өгсөн хүсэл Чи үзүүл дээ. Би надад ямар ч арга байхгүй юу? Миний эцэг эмчил энэ. Яах юм энэ надад чиний зүрх. Дугаар биш ажиллаа явж шүү. Явах байсан шүү дээ заа юу? Чадахгүй. Надад амьдрах арга алга. Би тэр чинь цагдаагийн ерөнхий газар ерөнхий Би энэс өөр яах юм? Би өөрөө яах юм? Монголын удирдах байгууллага гэж хоорондоо татсан юм шүү дээ. За болчихлоо. За бид нар дахиад бүр хүмүүсийг Хууль зүйн сайд энэ цагдаа шударга журам. Байж яриад болоо. Хэрэггүй байж. Би яриад юм шүү дээ. Шурууны хоёрын оронд юм дээр ингэж цагдаа нар бид нар ингэж яах вэ? Зөндөө ярьж ойлгох. Та нар зүгээр тэр бичиг авч өгөөч. Ямар бичиг? Ямар бичиг? Бидний хариу шаардлага хариу. Авч өгсөн шүү дээ чам. Чи болдоо чи. Чи яах вэ? Хоёрын оронд юм дээр чи ингэж яах вэ? Хөө яаш явуулж юм. Чи зүгээр өө. Одоо бол бол. Авч өгсөн юм яах вэ? Та нар хүчирхийлэхгүй шүү. Хүчирхийлэхгүй шүү. Чи зүгээр Чи юу юм? Чи хэн юм? Хэн чи? Хүчирхийлэх чи юм уу? Оо яг уу. Оо яг уу. Зүгээр чи зүгээр байж. Би чи зүгээр. Зүгээр. Оо Батар зүгээр өөр. Өөр. Явуулцаач өө чи байж юу? Өө чи байж юу? Би ч байж гэж хэлээд шүү дээ. Юу гэсэн? Чи бид нар ярьж явж явж яах вэ? Хэрэггүй. Наадах тавьчих. За тавьж Аа доороо тавьчих. Өөр бол чи байж. Өө чи байж. Өө зүгээр байж. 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 Та нар форум хүмүүсээ гэж байж. Бид нар Монгол хүмүүс гоц орсон. Яах Адилхан Монгол хүмүүс вэ? Уугна. Байж байж байж. Зүгээр тайван байж. Ийш ийш Та нар хэний төлөө та Явж явж ийм асуудал болдог байхгүй. Чи бид нар ийм асуудал болдог. Өө наа чи зүгээр өө. Байж. Байж өө. Зүгээр байж та. Үгүй та нар өөрсдөө зүгээр Зүгээр байж. зүгээр байж Тэднийг болохоор зүгээр байж. Өөртөө зүгээр байж наа. Зүгээр байж гэдэг юм. Ачаалтаа болохгүй. Хэрэггүй. Ерөөсөө хэрэггүй дууч ерөөсөө ярилцсан. Явж явж та бид нар хэрүүл хийдэг болно шүү. Яа яах юм бэ чи? Та нар хулгай хийгээд байгаа тийм лууварч байгаа тийм л дээ. Бид нар ямар хэнд ямар гэм Бид нар хэдэд буруу байхгүй шүү. Энэ зүгээр гудамжны эргүүлийн цагдаа нар байхгүй. Надад чи юу юм тэгээд? Үгүй энэ чинь ажлын юм чи яах юм бэ? Би цагдаагийн сургууль төгсөөд тангараг хүн заа. Чи бид нар ойлгоцож байгаа Би ядарсан зовсон хүмүүс туслаа явж байгаа. Үнэ. Бид нар ажлаа хийгээд явж эдгэртэй яриад цагдаа байна уу, юу байна харин тийм. Яг эд нар хариу өгөхгүй байгаа. Тэгвэл эд нар чи Хууль зүйн байж байх юм уу? За эдгэртэй бол та нар тэр ярьдгаараа ярих ёстой. Тэр харин тийм. Яг харин тийм шүү дээ. Яг харин тийм. Яг харин тийм шүү дээ. Өөр юу яаж ярьдаг? Та нар өшөө угнаас чи өөрөө чи энэ төрийн тусгай хамгаалалт юу дотгошоо яриа чи бичиг бичиг авч талаар би анхаарал хандуулна гэж шүү дээ. Тэр хаана? Тэр цагдаа нар зогсооч. Оо одоо байж. Цагдаа нар зогсооч. Очоо Бат Батлаа түр түр байлгач. Зүгээр тэгээ тайван байж гэж. Эцээ эцээ дэлхийн хохирч. Чиний гаргаж байгаа, та нар гаргаж байгаа Баталтай үнэ асуудал байхгүй. Гэхдээ бид нар ярьсан шүү дээ. Энэ асуудал явж явж энд ойлгохгүй бид нар мөргөлддөг асуудал. Тийм болохоор ойлгох ёстой. Энэ угаасаа юм байхгүй талтай шал тийм юм. Гэр барья гэсэн хүсэлт өгсөн. Гэрний тухай асуудал тэнцсэнгүй. Хориглоогүй зөвшөөрөгдсөн гэсэн хуулийн үндсэн зарчим байгаа зөө. Бүтгэж аваагүй гэж бичсэн байна шүү дээ. Наа чи нэг өрсөлдөөн хариу өгөөд бусад хоёр юм дээр хариу гэдэг юм л байгаа шүү дээ. Өлсгөлөн зарлагыг хориглоо гэж байгаа шүү дээ. Бид нар өлсгөлөн зохион байгуулахгүй. Би өөрөө өлсөж байгаа. Би хүнийг өлсөөд гээгүй. Би өөрөө өлсөнө. Би та нарын төлөө ийм хийж байгаа шүү. Цагдаа нараа та нар өнөөдөр ажлаасаа хайдаг бол би өнөөдөр ингэж явахгүй шүү. Наад бол чи буруу байхгүй шүү дээ, Баталтай. Наад бол чи зүгээр боломжтой. Ер нь тэгэхээр тангараг өргөсөн гэмт хэргийн шинжтэй мэдээлэл авах юм бол шалгаад холбогдох байгууллагад мэдээлэх үүрэгтэй шүү дээ. Эд нар аваад өгөх ёстой байхгүй. Тэрийг нөгөө чиний яриад байгаа газар шалгаж байгаа. Би өнөөдөр өчнөөн гэмт хэргийн шинжтэй мэдээлэл бид нар тэрийг мэддэг шүү дээ. Бид нар чи тус тусдаа юм чи. Шаарддаг болдог болоо болно шүү дээ. Уг машин аав би мэднэ. Мэддэг болоо би чамд тэр тэмцэх хулгай тэмцэхгүй заяа. Надад ганцхан чанар байгаа заяа. Тэр өмнөх тэмцдэг хулгайч нар шиг би тэгэж худлаа тэмцэхгүй та нараас би айхгүй. Наад бол чи та нарын төлөө явж байгаа шүү. Тийм ээ. Чам айхаж байгаа юм биш Баталтай. Манай цагдаа нар бүгд ойлгосон. Та нараас тийшээ Манай цагдаа нар бүгд Энийг чи би ойлгож ирж байгаа байхгүй юу? Байж байгаа чи яах юм бэ? Хэрэггүй. Өгсөн шүү дээ. Өгсөн шүү дээ. Бүртгэж аваа, бүртгэж аваа, бүртгэж аваа. Бид нар удаан болоо шүү дээ. Хэрэггүй заа юу би. Юугаа өгсөн? Солиороо бэ. Хуц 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 хуц. Буцаад би бэлтгэлээ өгсөн. Та нарын наац чи хамаагүй шүү. Би бэлтгэлээ аль хэдийн өгсөн. Энд дээр гэрний асуудал шийдвэр. Ер нь бол бид нар энэ яагаад үүсгэх би мэдчих шүү дээ. Би бол өлсөн. Хараарай заа би өлсөн. Би өлснөө. За би өлсөн. Бусдад бол тус биш. Би та нар юу хийх ширхэг Явж явж хоорондоо ийм асуудал бидний өөрсдөө ирээд эвээр хэлэх ёстой байхгүй. Шууд бүх юм ханастаад нэг чи хүмүүс рүү шууд дайраад боож аваад дайрна гэсэн юу гэсэн үг вэ? Надад чи 50 та нар шаардлага биелүүлэхгүй болохоор юу шаардлага бид нар заа та нар тэр шаардлага биелүүлэхгүй байгаа ерөнхий сайд ерөнхий сайд гэрийг барьчих барьсныхаа хариуцлагыг би хүлээе. Чи намайг шийтгэчих заяа. Угнаа. Үгүй ардын намынхан яагаад тэр гэр өрөөд болоод байгаа? Бид Тэр бол зөвшөөрөл авсан юм шиг. Тэгээд ёо ёо. Тэр бол зөвшөөрөл авсан байгаа шүү дээ. Та нар ирээд биш. Эндээс өөр газар барь та. Чи гурван гэр гэж бол талбай дээр зөвшөөрөлтэй газар барь та. Тэр чи төлөөд шүү дээ. Зөвшөөрөл авч тэмцэнэ гэж ямар. Ер нь бол 1990 онд 90 мянган иргэнийг яаж болсон? Яагаад зөвшөөрөл болсон? 90 он 90 оны асуудал болж байгаа шүү. Угаасаа чи хууль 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 Бид нар 9 хоног гадаа суулаа шүү дээ. Эндээс бид нар яах юм бэ? За энэ гэр барьсан бид нар ямар ч ёстой. Би хэд хохирол учруулах вэ? А гэтэл энэ төрийн ордонд суусан хулгайч уул толгодын 19 доллар хийж хараа чи өнөөдөр Америкт Би зүгээр тэрээ шаардлагатай би зүгээр Америк Тэгэлгүй миний амьдрал там болсон. Та нар юу ч хийж чадахгүй шүү дээ. Юу ч хийж чадахгүй би та нар чи сайн болдог. Та нар тэдний хойш та нар тэдний хашааны нохой шиг болцсон байна шүү дээ. Өө тийм байхгүй. Яг үнэн штэ. Үнэн үнэн үнэн. Үнэ гэр өрөө чи. Барьсан оноо тэгээд А барьсан оноо би хариуцлага хүлээе. Хүлээ хамаа. Тэр хоригддоггүй, барьцдаггүй тэр юм хүлээе. Оны түр байдал дээрээс унаад байна. Трактор оруулж ирлээ. Энэ талбай дээр зөндөө 90 онд хэзээ зөвшөөрөл авсан хүмүүс тэгээ 90 мянган хүнийг жагсаасан юм. Миний уяа тавих яадаг юм. Тэгээ миний гарыг ингэж миний нагач чи өвдөөд байж байгаа. Гараа авал та. Бид нар заавал 2000 3000 5000 Гараа авал та. Гараа. Гараа. Гараа авал та. Зөвшөөрөлтэй газар шиг. Гараа. Өнөөдөр ерөнхийлөгч хариу өгнө гэсэн сураг байгаа. За өндөр баялаг би. А хариу өгчих юм бол бид нар буцаагаад авчихна. Бид нар шаардлага өгсөн. 10 шаардлага өгсөн. Өөрөө мэдэж байгаа шүү. 20 хариу өгчвөл бид нар ийм асуудал гаргахгүй. Одоо ингээ 9 хоног сууж штэ талбай дээр. 20 хариу өгсөн бол өнөөдөр хэдэн мөлөө? Ер нь суух асуудал 10 сарын 2 тулсан шүү дээ. Чи ерөөсөө ойлгохгүй. Дондор битгий ор заа юу. Ойлгож гин үү чи? Бид нар ойлголцдог хүмүүс байхгүй. Энийг хариу өгчих юм бол бид нар шууд гэрээ аваад явчихна. Ерөнхийлөгчтэй орж уулзаа тэр албан тушаалын гэмт хэрэгтэй тэмцэх иргэний хяналтыг байгуулах тухай саналуудаа тавиад тэгээ энэ 2 3 хэрэг дээр ажлын хэсэг гаргаа бид нар Эрдэнэтийг шалгая гэж байгаа шүү дээ. Баталтай ингээ. Чи юмнуудаа бүгдийг дотогш нь оруулаа энэ дээр тавь. Яа. Юмнуудаа. Би гэрээ чи одоо шууд авч явахгүй гэж шүү дээ. Ингээ тавь. Оруулаад. Бүх юмнуудаа энэ дотор бүх юмнуудаа ийш нь оруулчих. Өн мөн бүх юмнуудаа. За тэгээд та нар хүмүүсээ ийш нь гаргаад бид нар одоо энд уулзсан энэний талаар ярина. Үнэхээр наа чи ийм байх юм бол та нар хамаа алга. Гэрээ цаашаа үйл ажиллагаагаа явуул. А хууль зөрчинө гэх юм бол асуудал. Одоо бол ерөөсөө муудаж зодолдоод наан цаана болоод асуудал ерөөсөө алга болтой. Та нар ажиллагаа шавар садаа болох хэрэггүй шүү дээ. Наа чи албан ёсоор бичсэн, наа чи бичсэн байгаа. Нааш өлсгөлийн хоёр нөгөө гэрээ тухай хөндөө зөрчиж гэж байгаа. Би бол Ер нь бол гэрээ энэ дээр хөндөөгүй гэсэн гэр энэ дээр байх ямар ч байхгүй шүү дээ. Энэ бол яг нөгөө бичих юм байна шүү дээ. Одоо үйлчлүүгээр урлаг соёл худалдаа үйлчилгээ Уугнаа чамд би гэмт хэргийн ганц мэдээлэл энэ гэрийн дулаалганы туурга дээвэр туургыг хичнээн төгрөг энд зарцуулж байгааг мэдэж байна уу? Энэ угаасаа тийм туурга дээврийн. Харин тийм ямар компани энэ тендерийг аваад хэдэн төгрөгийн ашиг хийдгийг та нар тийм гомдол шууд гаргаад өгч. Тэр хамаагүй. Ойлгомжтой байгаа шүү дээ. Гаргаад өгч юм зөндөд байгаа шүү дээ. Дандаа тендер мэдлэн тулд энэ төрийнх нэг л шалгалтай. Энд байгаа бид нар шүү дээ. Энэ төрийн нөхдүүд энэ олон тэр 2 сая хүний идэх юм хэдүүлэлтнээ хувааж идээд байна гэдгийг бид нар хэлж байгаа шүү дээ. Явж явж бол чи бид нар л хэвчдэг. Харин тэгэхээр юм байгаа. Хэлсэн шүү дээ. Тэгээ маргааш Шаардлагатай бол тэгээд бид нар үзнэ шүү дээ. Юуны төлөө үзээд байгаа юм? Өнөөдөр ерөнхийлөгч Уунаш намайг мэднэ. Уулзсан. Би чамайг Би хэзээ ч хууль бусам хэнээс ч гуйж явж байгаагүй. Тийм шүү дээ. А өнөөдөр ингээ хууль зөрчихөөс өөр аргагүй байдал орж. Мөнх хоёр яагаад буу барьсан юм? Аргагүй энэ төрийнхэн чинь гаргасан тэр шүүхийн шийдвэрийг биелүүлэхгүй болохоор буу барьсан шүү дээ. Одоо энэ төрийнхөн ингээд өөрсдөө энэ цагдаа бол намайг хамгаална. Хахрын алба гээд одоо шүүгчийг хамгаалдаг нэг тийм хэдэн хүмүүс гаргаад ирсэн. Бид нар хоорондоо тэгээд талцаад байх юм уу? За тайван цагдаа татаад постоо тийш авчих. Дараагаа пост тийш очиод байж. Тэнгэрхийн хоёр, Инсагаа хоёр байж нэг хоёр цагдаа л үлдээч. Яг одоо бид нар л явж байгаа яг ийм л бид нар л муурдгаа. Тийм шүү дээ. Тийм би тэр үгээ хэлээд байгаа шүү дээ. За юу. Соног манай ээж энэ гадаа энэ цементийн шалбан дээр хайрлах хэрэгтэй юу шүү дээ. Бид одоо энийг эднийг хамгаалах уу хэн хамгаалах юм өнөөдөр? Энэ хууль зөрчиж байгаа энэ олигархууд хамгаалах юм уу? Энэ дуруухууд хамгаалах юм уу? Тий, тэгээ бодлоо. Энэ чи энэ улс чи ихгүй шүү дээ. Эрүүл ахуйг нь бодох ёстой үсттэй энэ чи байгаа шүү дээ. Би мэдээ яг хуулийнхаа дагуу л ажиллаж байгаа. Зөндөө байгаа үстэй энэ чи. Эцэст энд төсөв мөнгийг хулгайлдаг болчих юм бол энэ чинь ядахдаа хэдэн цагдаа нарын цалин хангамж нэмэгдэнэ үстэй. Өнөөдөр цагдаагийн аюулгүй байдал гэж байна. Зэвсэг Харин Юм.